12 дугаар сарын 4-ний өдөр хуралсан нийслэлийн эдийн төлөөлөгчтэй хурлын тэргүүлэгчдийн ээлжид хуралдаанаар нийслэл хотын эх оны төсвийг хэлэлцэн баталсан. Улаанбаатар хотын 2015 оны төсөв эх онд ямар байх талаар нийслэлийн захиргааны санхүү эдийн засгийн асуудлыг хариуцсан орлогч Батаас Түлшдэд мэдээлэл хийлээ. Нийслэл хот 2015 оны орон нутгийн төсөвтөд 540.9 тэрбум төгрөгийн орлого төвлөрүүлж 320.9 тэрбум төгрөгийн урсгал зардлыг санхүүжүүлэн 180 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалтын ихээр төсөвтөд тусгасан байна. Үүнээсээ нийслэлийн агаарын бохирдлыг бууруулах ажилд ямар ажлуудыг төлөвлөж хэдэн дөрөв төсвөлсөн талаар онцоллоо. За утаа гэдэг асуудлыг бол яг шууд утаа гэдэг утгаар нь бол ойлгохгүйгээр бид нар бол өргөн утгаар нь ойлгож байна. За энэ дотор бол жишээлбэл бол энэ жил гэр хорооллын 24 байршлын 20 дээр нь бид нар дахин төлөвлөлтийн ажил хийгээд барилга угсралтын ажлуудыг одоо эхлүүлж байна. За та бүхэн ойлгож байгаа ер нь бол гэр хорооллыг чөлөөлөд орон сууцчлуулна гэдэг бол өөрөө манай хотын зүгээс барьж байгаа утааг бууруулах одоо хамгийн гол одоо чиглэл гэж ингэж харж байгаа. Энэ чиглэл бол хотын төсөөд одоо маш их мөнгө зарцуулж байгаа. Өнгөрсөн 2 жил бол гэр хорооллын дахин төлөвлөлтийг явуулах, инженерийн шугам сүлжээг одоо барьж байгуулах энэ ажил бол одоо ихээхэн хөрөнгө бол зарцуулсан. Мөн жил 25 мянган айлд эх онд 10 мянган айлд утаагүй зурхыг олгож нийслэлийн бүх хөрхийг утаагүй зурхаар ханхаар төлөвлөсөн байна. Бүгдийн одоо гэр хорооллыг орон сууцчлуулах хугацаанд бол гэрт амьдарч байгаа бүх орон айлуудад утаагүй зуухыг тавьж олох энэ асуудлыг бол одоо үргэлжлүүлэх хийж байгаа. За энэ жилийн үед бол бас нэг 25 билүү орчим мянган зуухыг бол тавьж олох ёстой. За ингээд эх жил нэг 10 мянган үлдэн. Ингээд нийтдээ бол Улаанбаатар хотод бол амьдарч байгаа гэрт амьдарч байгаа айлуудын ердийн зуухуудыг солих ажлыг бол дуусгах ёстой. За энд бол мэдээж зуухаа зарсан, барьсан, сольсон гэдэг янз бүрийн асуудал байгаа. За бид бол цаашдаа бол энэ дээр яг утаагүй зуухыг хэрэглэх чиглэлд бол төлөвлөгөө анхаарч хянаж одоо дэмжиж тусалж ингэж ажиллана гэсэн ийм бодлоо байна.